Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Комментаторны төлөгийн шинэ дугаар хүрэхэд бэлэн болж байна. За өнөөдрийн зочноор бид нар бас зөүлхэн инженер, Санчхүүгийн Арслангуутай уулзч байна. За та бол Монголын төмөрлөг машин үйлдвэрлэлийн үндэсний холбоог бас тэргүүлдэг. Ийм бол нэгсэн. Өнөөдрийнхээ биесийг бодож байна. Хойдол нэг яг энэ салбар талаасаа ярилцвал яасан бэ гэж бодож байна. Тэ? За яг энэ салбарын зүгээс одоо харахад бол Монгол улсын Монгол улс хайшаа явж байна. Шаарч байна та. За ер нь бол урагшаа явж байгаа. Гэхдээ бол бидэн дээр бас нэлээ юм байна. Шилжих юм бол одоо яг зах зээл шилжээ одоо 90 оны үед ихэд манайх монголчууд бол төмөлгийн үйлдвэртэй төрийн бодлоготой байсан. За. Хурцлсан одоо төлөвлөгөөтэй эрдэмтдийн мэрэгтэй альчтай мэрэгжлийн болсон хүчнээр бэлтгэдэг төлөвлөгөөтэй ийм байсан юм байна. За. Тэгэхээр улсын нэгдсэн бодлогоор шилжих юм сайдын зөвлийн нэг оролцолт толгой толгой байсан. Төмөрлөг засварлалтаа боловсруулах төмөрлөг засварлах үйлдвэрийн одоо металлын комисс гэж байсан байна. За. Энэ бол ерөөсөө л хаана ямар үйлдвэр бол металл боловсруулах үйлдвэр байх уу? Болсон үеийн аль бэлтгэх үеийн асуудлыг бүгдийг хариуцдаг байсан байна. Тэгээд бол манай харьцангуйгаар манай металл бол салбар харьцангуй өндөр үйлдвэрийн хөрж байсан. Тухайн үед ямар амжилт төрж байсан бэ? Шилжих юм бол нар төсчилсэн одоо баруун аймагуудаа Хавд Хавд аймагт үйлдвэрүүдтэй, Завхан үйлдвэрүүдтэй, Төвийн аймагт төвд ихэд Улаанбаатар хотод Улаанбаатар хотод олон үйлдвэрүүд нь хойд одоо төсөл жишээлбэл үйлдвэрүүдтэй, Дорнод төстэй үйлдвэрүүдтэй юм байсан байна. Тэгээ манайхын үйлдвэрийн одоо нэлээд одоо ингэ бэхжсэн учраас зарим одоо бүтээгдэхүүн нь Оросын холбооны хүртэл гаргаж ирсэн шүү дээ. Тэгээд бол нэлээд одоо Монгол улсын одоо статистик мэдээлэл гөр бүхэл бүтэнийг одоо юу байсан? Металл улс салбарын одоо юу орж ирсэн байгаа? Хичнээн хувь нь одоо ямар улсын төсөв эдний хувь орж ийнү гэж жишээлбэл 2% хүртэл улсын төсвийн 2% одоо бүрдүүлдэг байсан байна. Гэтэл одоо зах зээл шилжсэн хаанаас бол энэ бүх үйлдвэрүүд нь бол татан буугдаа зарим нь одоо тоногдохоор нь гадагш нь очиад ингээд одоо тэр байтгаа статистик мэдээлэл бол металл улс салбарын одоо тэр одоо нийт том яа салбарын одоо хосод хүсэн төс хэдийг энэ нийт томьёо хөтөл байхгүй болсон байна. Энэ хүл байдлыг явж ирж байгаа. Гэхдээ болвол дэлхийн даяар металл үйлдвэрийн салбар хөгжиж байгаа. Тэр хөгжлөөс болвол бид нар авч ашиглах хэрэгтэй байна. Тэр бол осогдол явж байгаа юм гэдэг. Би сонссон байна ус бас монголчууд бас тухайн үедээ бас ингээд бодлого хэрэгжүүлсэн таавал анхны бас болсон үйлчлэг бас бэлтгэх ажлыг бол их сургууль дээр хийжсэн анхны төсөлт хийжсэн тийм ер нь металлургийн чиглэлийн инженерүүдийг бэлдэх. Хоёр дагалт нь манайч бас 1000 машиныг засварлаг бас авто засварын үйлдвэртэй тийм а байсан. Ер нь одоо нэг дугуйгаар хүрт бид ингээд одоо сэлбэж засдаг байсан гэж бас эрзэн бас эрзэн үйлдвэртэй байсан байх тийм. Тийм ер нь бол дотоодын хэрэгцээг бол ингээд хангаад тэгэх хэрэг зарим хэд сэлбийг бол Оросын холбооны хүртэл дэгэс болж ялээ шүү дээ. Тэгэл эрзэн дэгнгээд бид нар жилдээ нэг 17,000 гаруй дугуйд бол өрн ат их засвар хийгээд гадны талын протекторын наагаад тэр амсгарын хийгээд шинээр хийгээд одоо чанаад ингээд боловсруулад тэгээд тэрийгээ бол одоо манайш тэрүүд машины тоол зөөхөн байлаа шүү дээ. Тэр нь аймагтай хуваарлаад ингээд ер нь дугуйны проблем бол гардггүй байсан байна. Тэрийг бол ерөнхийдөө бүгдийг хангаж чадчихсан. Өөр эрдэний цэгтэй. Тэгэхээр дугуйгаа одоо хөдөлсөн дугуйгаа болгож засварлал. Ахин засварлал ерөөсөөр ахиж эрдэнэ наагаал асуудал шийдчихсэн байна. Одоо тэгэхэд ерөөсөөр бүх дугуйг болвол хуучин шинийг бол бүгдийн 100% гаднаас авч яаж шүү дээ. Тийм ээ тий. Өөрөөр хэлбэл дотооддоо юм үүдлэх юм уу тий? Өөрсдөө бүгдийнхээ болсон байна. Болсон байгаа тий. Тэр бол нэгт юм айхтар хүндгүүтэр ажиллах хуулан болонжийн одоо технологид нь мэдсэн сурчсан өөр бүхэл бүтэн одоо зээг ойлоо шүү дээ. Машины тэр эрдэнэ дугайг одоо хайлуулдаг, засдаг, сэлбэдэг, устдаг, гадны хээг нь хийдэг. Гэх мэтлэнгээр бид нар чинь шинэ чиргүүл хийж байлаа шүү дээ. Жилдээ одоо 15,000 шинэ цоо шинэ чиргүүл. Тэрөөс одоо дугайг нь хийдэг, тэгэл хөрдийг нь хийдэг бүх юм нь өөрсдөө хийжсэн байна. Хийж чадчихсан. Хийж чадчихсан юм. Ингээд яваад байсан бол бид нар одоо зарим улс нэгтүүд бол машин гэнэ гэж машины одоо үйлдвэрлэлийн салбар одоо манай би бол 71 он сургууль төгсчээл автосрын цаваад буюу 1000 машины сарын цаваад одоо бэлтгэгдсэн мэрэгчний ажиллаж байсан. Хамгийн асуу бол сэлэсрийн дараад нь цэхийн марчер, цэхийн дарга, хилцэн дарга хүртэл
энд үйлдэл болоод оны мэрит зарчим болоод шат амжилтаар бүгдээ амжилтаар дамжаад тэгээд нотын гайгүй ажиллаж ирсэн байлгүй. Бүгдэнд Монгол улс тээвэр юм бол үйлдвэрлэгийн нэгц татж авч ирсэн байна. Тэгэл жинхэнэ мэрит зарчим энд бол орж ирсэн. Аа. За би бас тантай бас урд нь ингээд харж байгаа тул та ингээд энэ тамиа Монголын төмөрлөг машин үйлдвэрлэлийн үндэсний холбоо гэдэг энэ холбоос нэлээ ажиллаж байгаа гэж харж байгаа. Тэ олон удаа энэ одоо энэ уудс зүгтэндээ тань бас орж үг гэж байгаа сонсчихсан. Тэгэхээр нэг асуудал байна. Энэ ашигтмалт болоо та асуудлууд байна. Таас энэ хуулийн толгойд асуудлыг олон удаа ярьж ирсэн тэ. Тэгэхээр бид одоо ингээд сүүлийн 30 жил одоо манай улс үүг яг яваа шв нүүрс болон бусдад алт одоо ингээд зисгээд бүх айлгийг гадагшин зөөлөө. Бид нар ингээд та юу гэж бодож байна? Бид нар эндээс юм юу олж байна? Юу хожиж байна? Хин хожиж байна? Би хин алдаж байна? Би бол 50 гаруй жил болж байна. За. Би 50 гаруй жил одоо метаныг салбарт ажиллаж байгаа. Метаныг салбарын үүсгэж байгаа гэсэн бол эхлээд металл гаргаж явах. Металлын цааш нь одоо гүн боловсруулах асуудлууд энэ асуудал. Энтэй холбогдсон болохоор юу гарч ирж байгаа нь вэ? Ерөөсөө бидний ашигтмалтлаа ер нь хэрэг ашиглаж чадчих дээ нүү. Дотоод ашиглаж чадчих дээ нүү. Бүгдийн зөвгийн тусахч дээ нүү. Тэгэхээр би 12 одоо ерөөсөө яа харахгүй ашигтмалтлын одоо гадаад металлаа бид нарыг ашигтм эрдэсээ байлгаа яаж бид нар олборлоод яаж одоо борлуулж яануу яаж энэ энэ дээр би 12 одоо энэ асуудлыг хөндөх судлах энэ шаардлагатай болсон байна. За манай хараг сүүлийн 30 жил ашигтмалтлаа Энэ соёлгээ бол гадагшин зөөж гинэ. Тасралтгүй зөөж. Тасралтгүй зөөж байгаа. Өдөр шөнөгүй зөөж байгаа. Гэтэл бид нар монголчууд одоо бидний амьдрал, ард иргэдийн амьдрал ямар хөө хөтэмжтэй байг бол бараг одоо хөтөмж байхгүй. Одоо 30 жил зөөсөн мөртлөө монголчууд бол 3 хүний 1 нь ядуу. Ядуутаа бүр нэг ядуу. Одоо 15% нь бол одоо ядуугийн яруу орж байгаа. Тогтмол ядуу гэж хэлж болно да. Тогтмол ядуугаас нэг ядуу руу орох гэсэн. Энэ нь ямар учиртай гэвэл ерөөсөө бид нар эрд соёлын хайн хуулиас эрд соёлын хуулийг буруу хийсэн гадны захиалгаар хийсэн. Ийм учраас энэ бол болохгүй байхыг би ерөөсөө үзээ. Тэгээд эрд соёлын хуулийг бол 1900-анхны хууль 1994 онд гарсан юм байна. Эрд соёлын хуулийг. Энийг хуулийн эх баригч нь бол манай Гэрагийн Чимэд байгаа. Тэгээд манай Чойжингийн Хурцгаа манай сайд байсан. Энэ хоёр хийс анхны хөдөлмөрийн баатар бол хөдөлмөрийн баатар бас манай хурцгаа. Одоо Монгол эрд соёлын талаар одоо Риолан агуулаар нэг номерийн одоо бидний төөх одоо болсон сайхан хүн шүү дээ. Зарсан одоо орсон яснаас ууш батлагдсан анхны хууль. Анхны хууль эрд соёлын бол 1994 онд байгуулагдсан байна. Ийм хуулийн бол маш сайн хууль болсон юм байна. Ерөнхийдөө бол. Ерөөсө манай үндсэн хуулийн заалтанд бол эрд соёлыг бол газрын дарга зэрэг баялаг бол ард түмний мэдл төрийн хамгаалтанд гэж уг байж байгаа. Энэ бол маш мундаг заалт байна шүү дээ. Одоо бид ирээдүйд үйлчлэх заалт байгаа. Энэ заалтыг бол дагуу одоо 94 оны хууль 94 оны хууль хийсэн нэгдсэн байгаа. Ерөөсөө эрд соёлгаа бол хатан татны төрөөсөл юу ч төрөөсийн системийг гоож болно. Гэхдээ бол ашиглахуулах юм бол төрийн одоо удирдлагын дор төрийн одоо хараа хяналтанд дор ашиглуулна гэсэн заалт. Хол одоо концепт мэдлэгтэй. Өөрийн араа юм. Яг энэ хуулийнхаа заалт нь байна. Гэтэл 97 онд одоо фит цөөх нас та 3 жилийн дараа энэ хуулийг болоод өөрчилсөн. Өөрчлөх ол шалтгаан нь бол ерөөсө гадны дотныханд бол ялангуяа гадны хөрөнгө оруулагч нь таалагдаагүй. Ягаад гэх юм бол ерөөсө төрөөслөх юм байна, өмчлөх болохгүй юм байна гэсэн ийм юм. Тэрийг өмчлөдэй болгоё. Төрөөсийн одоо төрөөссөн мөртлөө огно олон жилийн төрөөсийн төлбөр нь бага татвар нь бага гэсэн юм ангийн системээр 97 оны хуулийг хийсэн. 97 онд чинь за 96 онд бол нэг юу яасан байсан те арьсан холбоо өвсөлд ялдсан. Тийм. За арьсан холбоо өвсөлөөс бол арьсан дарга байсан ингээс хамаагүй хэрэгсэл болсон байсан үү. Тийм үү. 97 оны хууль батлахад бол бага үйл тухай ерөнхийлөгч их хурлын дарга нь бол одоо банчууд орж сайдан харагдсан. Инг сайхан байсан байна. За энэ үед бол ерөөсөө юу болсон гэхтэн зэрэг ерөөсөө энэ хуулийг ерөөсөө нэг юм гарсан юм байна. Ерөөсөө гадны хөрөнгө оруулалтаа татахын тулд энэ хуулийг өөрчлөлөө гэсэн тийм юм яриад байдаг одоо бол. Гэхдээ бол гадны хөрөнгө оруулагч нь бол ямар улсууд байна гэхтэн зэрэг Ази Африкийн орнууд, Африкийн орнууд, Латин Америкийн орнууд одоо
байгалийн баялагын мүйжсэн үлжээд туршчихсан эргэсэн юм уусууд бол орж ирсэн хуулийг бас болсон бүр захиалгаар орж ирсэн. Тэгээд манай энэ хууль дээр бол ерөөсөө гол алдаа бол ерөөсөө гадны захиалгаа тэдний хоёрх ашиг хамгаалсан хууль болсон. 1907 оны хуулийг бол ер нь 1924 оны хуулиас одоо яг ингээд тисүүр тий? Тисүүр үйл эрх шиг бол одоо энэ дээр гэрчсэн. Үндсүүлийн зөвхөн гол заалтууд юм тий. Зөвхөн гадны ахны эрсэгт нүдсэн ийм хууль болсон гэж та тодорхойлж байна уу? Тэгж байгаа. 1907 оны хууль бол ерөөсө гаднаас бол зориул улсуудыг авцгаа тэд нар бол ерөөсө тусгай одоо хэдэн хүн ирээ тэрийгэ бол нөгөө нь мөлбий эхэллээ шээ. Африк орнууд, Латин Америк орнууд та байгалийн байлгыг яахтаа тэр туршлагатаар үнслээд ерөөсөл тэр хуулийг бол монголчлоод орчуулад ингээд өөртөө ашигтай хөрөнгө оруулах ашигтай олон удаан жил одоо удаан жил энэ хугацаанд ашиглана. Тэгээд бага төлбөр төлнө гэсэн яг ийм концептээр хийдсэн байж болно. 1907 оны хуулиас хойш тэгээд өнөөдөр юм болсон үр дагавар болсон гэж байна. 1907 оны хуулийн дараагаар бол 2006 онд энэ одоо 1907 оны хуулийг бол шинчлэн найруулж одоо ийм хууль болсон. За. Одоо өнөөдөр бол бид нар 2006 оны ашигт малын тухай хуулийн одоо тэр дүрм заалтаар явж байгаа. За. Ийм хуулийг бол манай хэнгээ хэлсэн байсан хурцгаа хэрэвсээ бол нөхс болсон. 1907 оны хуулийг. Тэрс Монголын одоо ард түмний Монголын одоо мэдээс гарах шиг юм болсон. Тэрвээ та одоо хуулийн нөхөний авах гэж байгаа нүдийн сонсон хуулиа гэж манай хурцгаар хэлсэн. Энэ бол яг үнийг хэлжсэн хууль. Энэ гол тодорхойлт байна тийм. Гол тодорхойлт юу вэ? Монголын одоо төр, Монголын ард түмэн бол өөрийнхөө ашигт нь бол өөрөө мэдгээ болчихсон. Тэн дээр 2006 оны хуультай бол яг үүнээс юу вэ? Тусгай зөвшөөрлийг бол шилжүүлж болно. Барьцаалж болно. Шилжүүлэхдээ худалдаж болно гэсэн. Гэхдээ 1924 оны хуультай 1907 оны хууль дээр бол шилжүүлэх энэ гэсэн үг байсан болохоос 2006 оны хууль дээр бүр худалдана гэсэн үг оруулсан байж байна. Энэ бол одоо хурцхан гэсэн юм бол ерөөсөө дэлхийд байхгүй юм одоо муухай юу бол тэр заах. 2006 онд одоо тэр энэ хуулийг баталж байгаа үед чинь за ямар ямар хүмүүс одоо манай энэ хуулийг баталж байхад бол 2006 оны хууль дээр бол ерөнхий сайд нь ерөнхийлөгч нь бол намрын коёр их хурлын дарга нь сэндийн юм дорж а ерөнхий сайд нь бол мегон банк болсон. Тэгээд нэг юм ярьчихгүй. Нэг сонирхолтой нь энэ 2006 оны энэ хуулийг бол 2006 оны 7 сарын 8-нд чуулган авч батлуулад 7 сарын 8-нд наадмын урд өдөр батлуу 2-3 хоног. Тэгээд бол энэ хуулийн тэр заалт малтыг нь бол нөгөө төрийн мэдээлэлээр дамжиж хүчин төгөлдөр болдог шүү дээ. Тэгээд төрийн мэдээлэл төрийн мэдээлэл сэтгүүлдээ хэвлэгсэн дараа болоод төрийн мэдээлэл төрийн мэдээлэл болоод. Гэтэл төрийн мэдээлэл сэтгүүл бол 8 сард гарсан. Энэ хооронд бол шил ясамт 153 удаа заалтанд бол өөрчлөлт орсон байж байгаа. Чуулгаас орсноос хойш шүү дээ батлагдсан шүү дээ. Тэрнээс 29 заалтны өөрчлөлт. Одоо их хурлын дарга одоо манай их хурлын дарга байсан одоо юм дөрж байгаа ч одоо орондоо хууль зассан гэдэг чинь гээд яригддаг шүү дээ. Тэр батхын тушаалаас албан тушаал огсорж ирсэн. Тэгээд бол засвар хийсэн байна. 153 удаа зүйл хийдэг. Ингээд хэр найруулга. Түүнээс 29 одоо зөвлөлд нь утхын одоо өөрчлөлт оруулсан гэж байна. Тэнийг бол би хэлж байгаа юм үндсэн хуулийн цэцэр тогтоогдоод тэгээд чуулганд оруулаад тэгээд нэг олигтай тийм засвар хийгээгүй тэгээд явцсан одоо хүртэл мэдчихэж байгаа юм бол тэр нэг хүн бол энэ хуулийг нэг өөрчлөж ирэхгүй шүү дээ. Яа, ирэхгүй учраас бол тэр хүн бол хуулийн дараа огцорсон шүү дээ. Тэр өсөн хуулийн дараа огцорсон гэдэг бол тэр чинь юу шүү дээ. Тэр дүүцэх одоо юу гэдэг юм. Тэр хор хүнэл нь одоо хүртэл Монголын ард нь нөгөө 30 үеийн одоо бол чинтэй холбоотой. Гэхдээ сүйд нь жишээ хэлнэ л дээ. Гэчний хувийн хүн аргаа бид нар эдэн одоо улсын төсөлд орж ирэв. Энэ бол улс орныхоо эсрэг гаргасан маш том юм шүү дээ. Хууль эрхцэн одоо тийм юм тавьж өгсөн.
маш их том хамтаатаа шийдвэр. 1997 оны ашиг мөнгө хуулийг бол нэн дараа өөрчлөх болохгүй нэ гэж манай одоо тэнцвчд мэдлэгтэй сайхан сэхэт нь жишээлх юм бол Амбогийн одоо инг сайхан гэж нэг залуу байгаа. Одоо эс аюрмал гэж мундаг юм байгаа. Уурлын гишүүн байсан доктор тий. Эднэр мань өөрсдөө хийгээд энэ болохгүй гэж хэлцүүлээд тэр 2006 оны оруулахаас өмнөхөн болов нөгөөдөл манай зэрэг инг сайхан бол 2 сарын өмнө нас барсан шүү дээ. 2006 оны хатагт мал хуулиас өмнө. Ийм сайхан тэнцвчд маань ийм хуульч болохгүй юм байна. Бид нар газар нутга лицензэр өгчхөд бүр газартай баялагтай нөхцөл болохгүй гэдгийг ингээд зөндөө олон жил одоо 97 оноос 2006 онд ч юм уу нэлээд олон нэг маш олон жил хөдөлсөж шийднэрч. Тэгээд бол 2006 онд хуулийн гараас одоо тэр хууль мөрдөж байгаа. Мөрдөсөн хууль 2006 оны хууль мөрдөсөн шаш болжтэй 27 удаагийн үйлдэлээр 257 заалтанд өөрчлөлт оруулсан байна. Энэ одоо 257 заалт юм байна шүү дээ. 75 нь бол шинэ жил сараан сар улс үндэсний одоо тунгусны баяр наадмын үеэр хийгдсэн байж байгаа шүү. Гэр манай бүх хүн хамтаалалтай санэдсэн үед хийгдсэн. Хуу дандаа наадмын өмнө одоо гол гол хуулиуд шүү дээ. Наадмын өмнө сараан сарын өмнө шинэ жилийн өмнө хийдэг. Би санаж байна. Ойтлогоо гэрэг батлахад бас наадмын өмнө батлаж байсан шүү дээ. Усыг хурлаар батлахад. Энэ хүү одоо тийм юм уу. Тэгээд дараад нь хүмүүс ингээд наадмын алга болдог. Тэгээд наадмын дараа намар цуглартал хүмүүс сайн байдаг. Наадмын одоо нас трийнтэй болсон, тийм сэтгэлтэй болсон үед нь яг анхаарал сарниссан үед нь хуулиа батал хол юм оруулдаг. Ийм л одоо уулхай одоо манай төрд одоо усыг хурлд ингээд өөрчлөгдсөн байна шүү дээ. Тэр нямдорж дарга усыг хурлын дарга байх үед хийсэн хуулийнх нь тэр гол одоо хортой заалт нь ямар заалт вэ та хэлж үү? Тодорхойлсон хэлж үү? Тэндээ жишээл юм болоо тэр юун дээр юу тэр шилжүүлэх байна одоо тусгай жишээлийг тусгай жишээлэг одоо хуудалтаа барьцаалах энэ дээр тэр жилийн хугацаагийн асуудал байж гэн шил хугацаан дээр их л одоо юуны тусгай жишээлийн одоо хайгуулын тусгай жишээлийг 3 жил яагаад 3 жил олгоч чадаад 3 удаа 3 жилээр одоо ингэж сонгоно гэсэн заалтууд авчихжээ те. Энд дээр маш эвгүй заалтууд энэ дээр бол тусгай юмуд байж байгаа юм шиг. Тэгээд энэ дээр бол төрийн одоо тэр хамгаалалт төрийн тэр хяналтыг бол энэ дээр алдагдсан юм даа хөртлөлт заалтууд байж байгаа. Тэр хуулийн заалтыг бол одоо ингэ дураараа өөрчлөнө. Одоо улсын хурлын одоо улсын хурлын баталсан одоо тэр заалтыг хил найруулгын хувьд ч бай, утгын хувьд ч бай ингэж дураараа өөрчлөнө гэх юм бол маш том гэмт хэрэг юм биш үү? Энд хэрэгээр барах уу? Одоо ерөөсө тэр нэгэн улсын хурлын чуулганы батлагдсан нь бол тэгж 153 зүйл заалт нь одоо үг найруулга юм уу, тийм үг оруулна гэж байхгүй шүү дээ. Хурлаар шаардаж цаа ингээд энэ найруулга хилцгөө найруулган болж гэнэ үү гэж асуудаг шүү дээ. Яг тэрнээс хойш хийгдсэн юм чинь 153 болчихсон. Энэ эрүүлтийг цэцгийсэн байгаа шүү дээ. Цэцгийгэд хурд оруулаад их бол нэг онцгой одоо юм хоорон тэр 29 одоо тодхай хуулганд 4 орчин одоо юу юм байна гэсэн. Тэгээд дүгнэлт хийгээл хагас суус ингээл хилцээл батлчихсан. Тэгээд явж байгаа шүү. Тэгэл яг хөө шийдэгт нь усыг хурд дараас нь буулгасан нэртэй тий. Тий нэг нь. Тэгээд эцсийн дүндээ Монгол ард юм огёрсон. Огёрхоор Монголд огёрсон байж шүү. Тий. Одоо бид нар чинь юм үйлдвэрлэдэг орн биш шүү дээ. Тий. Түүхийд эрд соёлыг экспортлдог. Тэг. Энэ орн бол юусэн эрд соёлын хууль нь ашигналтын хууль нь ийм одоо түүхий байхад ийм бараа хөтөлбөр түүхээр байгаадтай адилхан хуулийн түүхий шүү. Хуулийн түүх нь хуулийн одоо хүн суулийнх эсэргээд сарин залтууд нь зөндөө орн залтуу. Энэ 2019 онд бас энэ юунд эрд соёлын хууль 2018 онд 2019 онд бол өөрчлөлт орсон. За тэр ямар өөрчлөлт орчих вэ? Хоол нь бол тэн дээр их дуулянта ерөөсөөлийн хуулиор хаан хуулиуд 10-р хуулийн энэ хуулинд бол ерөөсө давхардлыг тэр одоо зарим үг заалтын өөрчлөлт хийхийн өөрчлөлт нь том нэртэй мөрдлөө. Энд дээр олигтой хийгдсэн байхгүй. Энэ юм ухаан заалт бол хүнсийн өрдөө байхгүй. Хэдхэн үүд ямар заалт? Буцаа заалтан дээр бол хүүхэсхийн найруулга хийсэн зарим нь одоо
өөрчлөсөн өөс найруулах гэсэн юм байна. Гэтэл 18 оны дөрвөсөн үучи яваад 19 нь батлагдсан 19 оны 3 сард. Ингээд уучаад одоо юуны юм дарын зарим залтан дээр нь 3 дахь залтын орох. Дөрөнгөө 300 удаа засварсан одоо 4 үжээсэн шүү дээ. 19 оны дараа бол 6 болгосон одоо. 6 дахь 3 дахь засварын 6 одоо залтан дээр оруулсан. Тэг. Тэгсэн мөртлөө бол нэг ятаа бүр гайхалтай юм байж байгаа. Энэ шинэ батлагдсан үйлдэл бол нэг жилд 8 сар болоогүй 2 залтын бол өөрчлөсөн. Яг үгүй юу. Сэлэл одоо тэр нэг ашигтнуудын аннатын одоо төлбөрийн одоо залтан дээр. За. Тэр төлбөр тооцоо хийхгүй гэсэн. Ашигтнуудын үйлдэл одоо амнатын татврын төлбөрийг бол татвар шүү дээ. Ашигтнуудын нөөц ашиглалтын төлбөр гэж байгаа. Энэ татвар биш төлбөр. Төлбөр да. Хөрөөсөө чи юм ухлаа угсан бол төлбөр төлөх ёстой. Төлөх ёстой. Чи борлуулсан ч бай, борлуулаагүй ч бай, газрын дараас гаргасан төвөд чи төлбөр төлөх ёстой гэсэн. Тэр буруусан. Тэр тэрийг бол зарим дээр нь бол их болсон байна, зарим бууруулсан гэж юм үзэж байгаа. Энэ дээр бол хамаагүй тэгж ярьж болох юм болох юм байна. Чи алтан дараа их хэлсэн шүү дээ. Сайн нөгөө 2019 оны хуулийн дээр зөвхөн энэ одоо татврын ашигтнуудын тухай хуулийн заалтуудыг бол ерөөсө их хуулийн гишүүн бол нэгж мэдсэн тэрийг уншсан хүн байхгүй. Би одоо бол гэж хэлэхэд байхгүй. Итгэлтэй байна уу? Тэр байтугай оруулсан одоо засгийн газраас нь энэ заалтуудаа бүгдийн нэг мэдсэн тэдийн тэд дээр юу байж байгаа ямар заалт нь юу болж байгаа мэдсэн. Тэр байтугай их хуулийн зарим гишүүд нь чи өглөө оруулж ирээд байхдаа яах юм бэ? Уншаагүй гэж. Өглөө оруулж ирсэн төвийн дээр өөрчлөлтийн заалтыг чи яах юм? Урд нь манай гишүүд бол ерөөсөн ийм үндсэн ашигтнуудын тухай хуулийн зүйл болгоныг мэдтсэн. Тэгээд урдаас асуух хэстэн чин өглөө оруулж ирээ гэж сандарч байгаа нэг их хуулийн тамгийн газрынх нь. Тэгээд тийм чи юу одоо тэр заалтан дээр зүйл буруу юм уу? Тийм боломж байхгүй шүү дээ. Энэ хуулинд одоо санал өгдөг байгууллагууд байгаа бах тий. Сангийн ам санал өгдөг бах. Сангийн ам санал өгдөг үлээ хэрэглэх газар санал өгдөг бах тийм үү? Санал өгөнд ашигт малбын хэрэглэх газар бол яамда бол яам нээж юм та санал өгөө. Тэр самлын бол юу вэ? Хууль зүйн ямаар ороод дараад нь засгийн газар орж байгаа. За. Одоо ингээд бид нэг хууль ярих тас тодорхой хүмүүсийн хүмүүстэй холбож ярих хэрэгтэй болж байна. Тийм үү? Тийм жаргал сайхан гэдэг нь бол ашигт малбын төсний газрын дарга байсан. Газрын дарга ашигт малбын хэрэглэх газрын дарга. Ийм хэдэн 97 оноос хахад 2006 онгор тийм хоёр хуулийн гартал бол өөрөө байж байсан. Тэгээ ямар залтан дараа яаж оруулах гэж бүгдийг нь мэдж байгаа. Энэ 1997 оны энэ хуулийг одоо хэний гаднаас авчрах вэ? Хэнийг одоо юу гэж хэлсэн процессыг бүгд мэдж байгаа. За асуудал маань юу гэхдээ яг энэ хууль маань ингэж их буруу гараад одоо бол одоо бид энэ хууль бол ингээд энэ ямар ойлголт төрж ирэхтэй юм тийм ч аа гэж би ойлгож байгаа. Ерөнхийд нь бол монголчууд өөрийнхөө баялагаа эзэн болохоо болсон. Эзэн болохоо чадхаа болсон. Энэ эрх мэдлийг одоо лиценз гэсэн цаасаа дамжуулаад гадныхаа авцсан. Тэ? Дараад нь одоо өтгөр хяналтаа тавьж чадхаа болсон гэсэн юм асуудал үүсэж байна. Тэгэхээр манай бүх баялагаа гаргаж зөөж байна. Энэ баялагч одоо бас тийм шавхцшгүй дуусшгүй юм биш шүү дээ бас. Одоо энэ ийм ичтэй зөөж байгаа үед манай монголчууд Монголчууд 2-1 ядуу амьдарч шүү дээ. 2-1. Одоо тийм олон хавтгаад байгаа монголчууд өдөр ерөнхийдөө хавтгаад байгаа монголчууд ядуурч байна. Монгол улсын өөр бол одоо та мэдж байгаа шүү дээ. 30 тэрбум доллар гараа явцсан. Тийм 35 тэрбум. Бас өөрө өрнө баригдсан. Сайн ингээд сонгуулиор бүх тоор хөдөл гарлаа шүү дээ. Тэгэхээр ийм л нөхцөлтэй байж. Тэгвэл байж итэл хууль ийм хуулийг л одоо манай төрд гарсан одоо улсын хуулийн гишүүдэд гадныхан найд тавьсан хуулийг баталсаар л байна. За энэ дээр юм шүлэх ерөөсөө энэ манай үндсэн хуулийн өөрчлөлтөөр нэгэн хэдэн хуульд бол өөрчлөлт оруулах ёстой. Тэрний нэг номерын хууль бол манай ашигтны хуулийн хуулийн дээр бүрний номер. Ашигтны хуулийг бол гадныхнаа бид биш ээ. Бид нар өөрсдөө Монголын одоо ашигтны талбартай энэ эрдэмтэн нэргэд мэрэгжлийнхээ энэ одоо хурцгаар хүлээ бүр хянуулаач байх юм. Ингээд өөрсдийн ашигтны хуулийн хуулийг хийх ёстой. Одоо гол тайм болох юм дээр болж ирсэн. Манай газар нутгийн эзлэхгүй хуульд нь хуулиар нь одоо хамжаал хуулиар нь одоо
энэ газар нутгийн эзэмшигт ийм л юм болж шээ. Тийм учраас Монголын бүх хадны газар энэ ашигтмалтай холбоотой, эрдэс соёлтой холбоотой энэ одоо мөрөчтнээ манай Монгол сайн сэмэрч зөндөө байна. Энэ нөхцөлийг оруулцуулсан хуулийн уулсуудыг оруулцуулсан ингэж үндэсний одоо ашигтмалтын хуулийг одоо шинэ хуулийг зааж гарна. Төлөвөнд орсон байна. Энэ хууль дээр бол үндэсний мөрөчлөлтнүүд үндэсний одоо эдийн засгийн үндэсний одоо тэр хуулийн уулсууд орж иж яг өөрийнхөө ашигтмалтын хуулийг хийх ёстой. Энд бол одоо ингээд энэ гадны энэ одоо хөрөнгө оруулагчнууд гэж байгаа шүү дээ. За манай Монголын баярыг одоо батлаж байгаа хүмүүс одоо энэ бас хоолоод яри хэлбэл тий аюугаа банц компани эдний мэдлэл уулуурхан яам бүрэн шилжсэн гэдэг. Тэгээ эдний мэдлэл ашмуут хэрэгдэх газар шилжсэн. Эдний мэдлэл манай баг магадгүй хууль тогтоогоор уулуур шилжсэн гэж яриад байгаа хөө. Та энэ дээр юу хэлэх вэ? Би хууль тогтоогоор танд харагдаж байна уу? Ийм хууль тогтоогоор би өөрөө хэлж мэд би зүгээр манай ашигтмалтыг одоо гадны хүмүүс бүрэн орчихсан байна ерөнхийдөө. Шинэ ойлголгын хууль ихэд байна шүү дээ. Ойлголгын одоо нүүс тогтоогдоогүй ахтанд аюулгүй байнсад бол ашиглалтын зөвшөөрлийг олгосон гэх шиг тийм байх ус. Нүүс тогтоогүй ашиглалтын зөвшөөрөл олгосны юм намын байхгүй. Манай хууль нь тийм байхгүй. Тэзүүн одоо тэзүүнд гараагүй байхад хөрөнгө оруулалтын хуулийн ойлголгын хөрөнгө оруулалтын хуулийг ингээд гаргаж хуулийг хийжлээ шүү дээ. Энэ чи юу гэсэн үг вэ? Гэрээг баталсан. Гэрээг нь хөрөнгө оруулалтын одоо гэрээг нь баталчихсан шүү дээ. Тэзүүн гараагүй байх ч үгүй те. Улсын хуулиар батлаад байна. Улсын хуулиар батлаагүй комисс томилж байгаа. Тий. Хөрөнгө оруулалтын хуулийн одоо хуулиар зурсан үйл. Хуулийн төслийг бол одоо ахлагч нь манай одоо манай юуны сангийн амын сайд байгаа. Хөрөл батруу. Хөрөл батруу. Финдик хөрөл батруу. Тэр бол манай 27 хөрөнгө оруулалтын хуулийн тэр одоо багийн ахлагч нь. Айс шүү дээ. Одоо 27 хөрөнгө оруулалт бол ямар одоо өндөр авч яануу усууд нь шоронд орж байна шүү дээ тийм ээ. Тэрийг гардаж гисэн ахлагч нь бол хөрөл батруу. Байж байгаа шүү дээ одоо том алдаа. Сангийн сайд гэсэн сайд гэсэн сайд. Хөл батарч өөрөө бас уурхат асуудал олгогдсон. Тэр асуудлууд нь өмнө солонгос анилдэр гарч ирсэн. Өө тийм өмнө солонгос сөрөнгөдөө арсын гэлээ. Бичний газар нь готгор шангын уурхайч одоо юу ч гэлээ. Тэдний 20 сая доллар зарсан марс тэр юм өөд батлагдсан нам өндөө явжлаа. Одоо тэрийг бол их тааж үзэх нь одоо байхгүй их хурлын гишүүн болголоо. Тэрийн сайд болгоод явж шээ. Тийм. Энэ бас мөрөөдөн шалгаж үзэх хэрэгтэй байх тийм. Үзэх юм аа эргэн цагдаагийн байгууллагач гэдэг чинь эргэн цагдаагийн эдийн засгийн одоо юу нэг эдийн засгийн цагдаагийн одоо тийм аргагүй. Эдийн засгийн юм хэрэгтэй юм. Тийм зөв үйл ажиллагаа газар чинь цагдаагийн байгууллага тэгээд аюултай хүмүүс газар гэж байгаа. Энэ байгууллагууд бас энэ мөрийгөө явуулж байгаа. Эцэн зөвхөртэй тийм. Яг тийм үгүй хоёр юм. Тийм эцэн зөвхөртэй. Эцэн зөвхөртэй байхгүй тийм. Яг одоо энэ хөрөнгө оруулалт ийм холбоотой юм уугүй юм гэдэг. Тэгвэл бас тэр тийм юм л явуулж байгаа байхгүй. Одоо цензурын сонжилтаар бүгдийн гарсыг нөрөө тэр сонжилтыг хийж байгаа хүмүүс болоод өмнө солонгос яваад ирсэн тэдний улсуудтай нь уулзаад тэндээс материалын авцраад хотгор шингийн уурхайтай хөтлөн батсан байж гээд. Тэгэл яваад тэр чихэн тэжирсэн манай энэ төр засаг одоо тэгэхгүй юм аа. Тэгээ энэ одоо ярьж асуултуудаа таа болоод өсөөлөв та их судлаатай ярьж штэ. Тэгээ судлаануудаа тэгэл төр засгийн удирдлагуудад өгч ирсэн үү? Яс өгөө гэж бодож байгаа юу вэ? Би ерөнхийлөгчд бол өөр нэр дээр нь одоо энэ судалгаагаа өгнө, энэ баримттай судалгаатай өгнө. Батлуулга ерөнхийлөгчтэй батлуулга ерөнхийлөгч. Энэ одоо ашигмалтын энэ хуулийн асуудлаар өнгөрсөн оны 2019 оны хуульдэр юу тавиасан, хориг тавиасан, татварын багц хуульдэр хориг тавиасан гэж яасан. Энийн дагуу ийм материал бүрдүүлж байгаа гэж би 2010 оноос хойш бүх судалгаа надад гэж байгаа. Миний судалгаа бол ийм хүн таарсан биш миний судалгаа бол татварын ерөнхий газрын одоо яг бодтой та гайлын ерөнхий газрын одоо бодтой та хичнээн юм гаргав хичнээн одоо татвар төлсөн байна гэж шилхэ ганц төрүүн та хэл бид нар юм гаргаад одоо хэлцэрэг бүрүүлтэй байна шүү шилхэ бол 2008-аас 2019 онд бид нар чинь 99 их 80 төгрөгийн борлуулалт хийсэн байгаа экспорт хийж байгаа ол одоо төмөрийн хөдөр цэсийн хөдөр нүүс одоо тэгээ юу цайр гэх гэмт 9-ний төрлийн бүтээгдэхүүн байгаа юм гэж хэлж байна. Гэтэл 99-ийн нэг төрлийн борлуулалт хийгээд тэрнээс 15 хийх нэгд нь улсын төсөлд орсон. Цаана 84-ийн нэг төрөл бол
улсын төсөлд ороогүй. 85% нь бол хувь компанийн мэдлэл байна гэсэн үг шүү дээ. Тэгээд орлуулалт орлогоо. Улсад ороогүй. Татвараа 15% ирж байна тийм. Тийм. Энэ дээр би ганц жишээл манай би төмөртэй холбоотой юм хэлээ. 1998 онд төмрийн хөдөлгөөн одоо өдөр баяжмын орлуулалт бол орлуулалтаас улсын төсөлд орж ирсэн орлого бол 12.7% улсын төсөлд орж ирсэн байгаа. Гэтэл 2019 онд одоо нэгний тав шин чи юунд татвар юм гэдэг нь шинтэй хэлж үзсэн лээ. 1.6% нь улсын төсөлд орсон байгаа. Энэ үсгийн хугацаанд 98.4% нь төмөр орлуулсан төмрийн хөдөл байжмгийн бол улсын төсөлд ороогүй. Ингээд Монголын ард түмэнд одоо хөтэмжтэй ядуурхаас яах вэ гэж. Хамгийн зөв үед гарчдаг. Би бол бүх судалгаа гаргаж мөр төмрийн хөдөлсөн одоо ингээд гаан хийн тий гаан хайлуулна. Оо тийшэн гарын гаан хайлуулна одоо танын төөрөмж машин танын төмөргүй одоо машин танын төөрөмж байхгүй шүү дээ. Гэтэл манай Монгол улс ч одоо шинэ төмөрлөгийн ордоор бол бас тийм баян улс надад орохгүй шүү дээ. Орохгүй орохгүй би тань таалах хийе л да. Монголын одоо нэг таамаг нөхс бол нэг тэргуун орчим таана гэж байгаа юм. Төмрийн хөдөлсөн нөхс. За батлагаа тань нөхс бол 600 сая паун гэж байгаа. Тэгээд эдгээр төмрийн хөдөлсөн нөхс юм бол 0.1% гэхгүй байна. 0.6% орчим дөнгөж. Тэгээд энийг бол өдөр шөнөгүй одоо хөвгшин зөөж ийш үү тийм. Скватер аймгаас зөөж, юунаас одоо Сэлэнгээс зөөж, Энтегээс зөөж, Энтегээс зөөж тийм. Одоо Хоёртой аймгаас зөөж байна. Тийм. Энэ Сэлэнгээс хийх бол одоо Балтын өрөө гол би судалгаа мөхөс Балтын өрөө гол гэхэд одоо хоногтой 200-аас 300 вагон төмөр хөдөл зөөж байна. Хоногч үү тийм. Энийг бол одоо сарын одоо 30-аар үржүүлээ, 12 сараар үржүүлээ. Хичнээн байна уу? Тэгээд одоо Монгол байгууллага гадшаа урсаж шүү дээ. Урсаж байна. А тэгээд орж байгаа улсд орж байгаа мөнгө 30% мөнгө шүү дээ. Тэрнээсээ хэлээ 1.6% тийм. Ийм хөл баталцсан. Ийм хөл баталцсан. Энэ эцэс энэ хөл бол эдийн манай ашигтнуудын тухай хуулинд л ерөөсөө одоо жишээлбэл ийм одоо Монгол байгууллагын цөлмөд одоо нэг компани авчихсан. За энэ бол улсын урлын гишүүн төмөр одоо дэлгэр сайхан тийм. Тэгээд энэ сайхан бол одоо яаж ингэ ярилцсан гэсэн бас гараж байгаа нэг шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс одоо манай Монголын баялаг цөлмж шүү дээ. Цөлмж юм хийж болно. А хэрэгтэй хуулиар л хийж болохгүй юм байна. Хуулийн дагуу л ажиллаж байгаа юм байна. Хуулийн дагуу л ярих. Ер нь дагуу хамгийн гол хуулийн дагуу олборлож байгаа тодорхой татвар. Хоёр талын зэрэг хэлж танаа одоо хуулийн дагуу ажиллаж байгаа. Олонсын хувьд танаа хуулийн дагуу ажиллаж байгаа. Гэтэл хуулиуд бид нар чинь өөрсдөө манай эхлэл захиалаад хийлгүүлээд шангийн карманд нөхцөл юм байна. Тэгээд нэг нэг царгалдах юм бол ерөөсөө энэ хуулийн дагуу ажиллаж байгаа гэж хэлж байгаа. Тийм, олон улсын хуульд хандах гэсэн. Манайх үнэн, тийм. Оо, олон улсын хууль байж байгаа. Монгол улсад одоо тэр хууль хийж өгчээгүй гэж хэлж байгаа. Одоо хуулийг л ерөөсөө даалгавар өгөөд энийг одоо хуулийн олон улсад тэрийг одоо сайн мөнгө авдаг авч гармал улсууд байж байна шүү дээ. Одоо үндсэн хууль батлсан. Үндсэн хууль батсан дагуу хуулиуд батлагдахад энэ эрс байлгын хууль өөрчлөгдөх ёстой гэж байгаа, тийм. Өөрчлөгдөх ёстой. Энэ 50% гэж байна. Энийг бол ерөөсөө монголчууд өөрсдөө хийе. Шилдэг мэдрэлт оруулъя. Мэддэг чаддаг усууд нь оруулъя гэж. Одоо энэ дээр би 93 оны хуулийг оруулах гэсэн юм шүү. Ерөөсөө ганц зарчим бол ерөөсөө төрөөслүүлэх. Тэгээд төр хайгуулын тусгаж төрөөслүүлэх үйл нь тэгээд одоо энэ 97-206 оны хуулийг төрөөсөнд тусгаж хүл авсан байгууллагын мэдэлд орчиход байгаа гэж. Бидний өмч би тодлаад авсан байж байгаа гэдэг. Тэгээд бид нар би хизээ хайгуулаа яах вэ? Эдийн ашиглалтаа хэ бид нар өөрсдөө мэднэ. Тэгээд бид дураараа арилжчих. Дураараа арилжчих байгаа тийм. Би ганцхан жишээ гэлэх юм шиг бол Бараголтын Сентрал Голтын одоо алтын лицензийг Степ Голтын компани авсан байгаа. Тийм. 8.4 сая доллар авсан байж. Тийм. Тэгээд хооронд арилжчих. Өөр хооронд. Тэгээд эндээс манай уст юу орох вэ? Хооронд арилжчих. Хууль нь одоо хуулиар бол 30% нь бол татварын авах ёстой. Гэтэл татварын багц үйлдээр өнгөрсөн онд 19 багц үйлдээр 10 болгоод хэлсэн шүү дээ. Лицензийн борлуулалтын. Тэрийг бол одоо Монгол хүний санаач гэж болох уу? Хадны захиалаар хийж байгаа юм шиг тийм. Тэгэхээр энэ чинь сангийн яамны Хүрл Баатарын дээр юу хийжсэн байх гэж бодож байгаа та? Хүрл Баатарын оруулж ирсэн үйлдээр байж байгаа шүү дээ. Лицензийн одоо
одоо удалт авах юм бол 30% байсан болдуулт 30% нь Монголын төрд бол орж ирсэн юм болоо 10% болгоно гэж оруулж ирсэн. Энэ бол нэлээд олон залт байж байгаа шүү дээ. За. Тэгэхээр уд маань чинь сан өмөргийн оруулж явах хэрэгтэй хүмүүс байна. Сан өмөргийн багсах ажил хийж шүү дээ. Тийм ба өөр илт тодорхой байж байгаа шин гэж. Би сая сонгуулийн өмнөс нэг Англи судлаачтай уулзсан. Тэр судлаач хэлж ирэл л дээ. Энэ бол манай Монголын энэ татварын бодлого маш буруу явж байгаа юм чинь. Хөрөнгө бүрдүүлэлт маш муу байна чинь. Тэгээд энэ Казахстанд хайсууд үзэхдээ бол Монгол бол ерөөсөө энэ ашигт болтомлын энэ уул уурхайн компаниудаас дөнгөж 10 гаруйхан хувийн татвар авдаг чинь. Эний 40% болох юм бол Монгол улсын төсөв зөвхөн оюутлаас бүрдүүлнэ гэж давж бүрдүүлнэ гэж байгаа юм. Хэрвээ энэ зүгээр ингээд оюутлагын энэ гэрээний ахиж хувьч дүүшлэхгүй бол бид нар одоо 34 онгөртл одоо 42 онгөртл гэж сонгосон гэж байна. Тэгэхээр бид өртөө үлдэх нь юу ашиг олох нь гэж байна шүү дээ. Уулын уулын өрөнд ороод өрөнд ороод энэ хам байдлыг алдаад алдаад амгуучны бүгдээр ядуураад ядуураад тэгээд бас яг энэ байдлаас гарахгүй. Гарахгүй. Бид судлаач хүмүүс одоо энэ юм шийдэх бол болохгүй. Та Монгол улсыг одоо хоёр ярьсан өндөрт өгч дээ. Та бүхэн одоо ингээд таны хийсэн зүгээр үзэхдээ юу нэг монголчууд одоо ингээд юм ядуу өдмөн зэлм явж байгаа нь яг энэ өөрсдөөсөө хамаарч байна. Одоо бидний мэддэж байгаа 2006 оны хууль байна шүү дээ. Айлгын тусгай зөвшөөрлийн төлбөр нь нэг жилд нэг гаас бол 145 төгрөг гэж одоо бид мэддэж байна шүү дээ. Нэг гаагаас 145 төгрөг. Нэг ширхэг багны өнөөхгүй аа тийм ээ. Эхний жилд гэж. Жи аавыг тайлах юм шүү дээ. Тэр аавыг тайлах. Үгүй ч аавыг тайлах. Тийм учраас гадныхан ч одоо өөрөөр хэлбэл хэдэн 100-аар нь 50-60-аар нь одоо энэ тусгай шүүл авчихсан. За. За за тэгвэл та бүхэн хэлж байгаа. Тэгэхээр юу бас энэ шинээр сонгогдсон улсын хурал тийм. За ингэ судрагаас тогтооно. Энийг хамт үзээсэй гэж ярьж байгаа. Монгол улсын ерөнхий сайд хөөсөх тийм. За яг энэ асуултанд анхаарал татсан бас Монгол улсын цаг ерөнхийлөгч эндээс анхаарал тавьсаа тий? Уул уурхайн сайд нь шинээр төлөвлөсөн уул уурхайн сайд нь тэгээд энэ одоо Монгол улсыг ядуурлуулж байгаа Монгол улсыг одоо өнөөдөр юу гэдгийг эдийн засгийн хувьд одоо ингэж өөрчлөлт хийдүүлж байгаа хамаг байлгаа алдж байгаа энэ хуулийг өөрчлөсөө л үсчих. Тэгээд танд бас энэ ажиж авч төсөө. За баярлалаа. Энэ дээр өнөөдөр одоо хондмынгээ сэхэр үлээ, соён гээг үлээ хамтдаа тэмцээ, хамтдаа одоо өрнөөс гарыг, хамтдаа баян жинээлэг. Монголчууд бол баян жинээлэг амьдрах үн олцоотой. Цөөхөн мат хоолойхон сайн хүнтэй, ийм их баялагтай орн болов юу гэсэн үг энэ бол үнэхээр бол. Би энэ очин олох. Ядас нэг гашуулын засыг тий. Нэг гашуулын засыг. Ядас нэг гашуулын засаад энэ хуулийг зөв болгоод яг гадныхаа өрнө боловтой хий хийлдэ. Хий хийл энийг бол тий. Дээд өрнө өгтөөх хэрэгтэй. Тий. Гэхдээ энэ үр ашиг нь үнэн чад мөнгө алга байж ажилхан хүртий л да. Тий. Хүртээс нэг хүн хожих шүү дээ. Энэ чинь аль аль талбарт чинь гэрэл биш одоо 300 гэрэл биш. 3 саялагийн дээр бат нар ажилхан. Тий. Баяжмаар байж шүү дээ. Баяжмаар шүү дээ. Тний хэлэг амдэрмаар сайхан амдэрмаар байна шүү дээ. За мөрөд гамтай хэлтүүлгөн өндөрч байна. Өдөр болсноор Монгол улсын зөвлөлийн инженер Арслан оролцлоо. Арай нуурын үгэн утслаа. Түр байлтай утслаа.